За эмгтээчүүд дэ энэ өдрийн мэндийг хүргэе. Цацаагийн подкаст маань эхэлж байна. За өнөөдөр хэрхэн аз жаргалтайгаар ээж хүний үүргээ биелүүлэх вэ? Энэ сэдвээр ярилцгаая. За ээж хүн байна гэдэг бол ер нь бол дэлхий дээрх хамгийн хэцүү, хамгийн олон ур чадвар шаардсан. За тэгээ биднээс бас маш их золиос шаарддаг, бид нарыг маш их ядраадаг, бид нарыг бас маш өөргөө орхигдуулдаг. За ер нь ийм маш хэцүү ажил байгаа. Тэгээ яавал өөрийнхөө дуртай зүйлсээ орхилгүйгээр өөргөө хөгжүүлэн гээ ажиллая ингээд давхраас өөр хөвгтөө зөв хүмүүжүүлэх вэ гэсэн ийм сэдв гэсэн үг. За юуны түрүүнд 0-3 нас гэдэг бол хүүхдийн хувьд бол хамгийн чухал үе. За энд бол тэгээд дээрэс нь яг энэ үед ээж маань дийлэхдээ хүүхдэд хардаг учраас ээж хүний нөлөөлөл маш чухал үе. Дээрэс нь хүүхдийн ирээдүйн одоо тэр цааштай биеэ зүв авч явах, үлцэн амьдрал авч явах хамгийн суур одоо зан характер сурт одоо зан суртахууны суур боловсрал олгогддог яг ийм хамгийн чухал үе 0-3 нас. Тэгэхээр яг энэ чухал үеийг ээж нар маань одоо хүүхдээ эрт багаас нь ой гарантай 2 настайд нь цэцэрлэгт өгөөд орхих биш, өөрөө чадах чинээгээрээ өөрөө харуул зүгээр гамаа. Эмээ өвөд нь орхих, хамаатан садны ах эгчээрээ харуулах, эсвэл өөрийнх нь төрсэн ах эгчээр нь харуулах гэх мэтлэнгээр хамгийн чухал үеийг өөр хүнд даатгаж орхидог. Яг амьдралдаа орлого олох нь хэрэгтэй байгаа гэж үзээд та тухайн үед орлого олохын төлөө ажил хийж болно. Гэхдээ энэ бол таны хүүхдийн ирээдүйн суур тавьдж байгаа хамгийн чухал үе гэдгийг хизээч марцаж болохгүй. Та хэдэн төрөгний төлөө хүүхдийнхээ ирээдүйг ингэж золиослол тавьж байгаас сайн ухаараагүй байж болно. Түл та одоо ухаараач ээ. Та зүгээр л нэг 2-3 жил төвччих, тэгээ хүүхдээ маш сайн харчих, давхар хажуугаар нь ажиллаа хийчих. Гэхдээ ажиллаа ихтэй битгий тийм олон цагаар хийгээч ээ. Олон цагаар хагас бүтэн сайн битгий ажил хийгээч ээ. Ажлын өдрүүдээр битгий орой болтол хийгээч ээ. Өөрөө ингэж ажилдаа хит улаарад хэтэрхий албан тушаал өндөр цалингийн төлөө улаарад хийдэг хэсэг эмэгтэйчүүд байна. Гэтэл цаанаас нь шахан шаарддаг ажлын ачаалтай хүмүүс байна. Тэгээ ийм хүмүүс та нар өөрснөө ингэж бас хүсэлт тавиад үзээч ээ. Нялх баг насны хүүхдтэй ийм байна гэд цаг ингэж хангалттай өрлөхгүй байна гэдгээ хэлээд хүсэлт тавиад үзээч. Хэрэв бүр болохгүй бол ажлаа солиоч, өөр ажил хийгээч. Нэг бол бүр цалингаа багасгаад, ажиллах цагаа багасгаад ингээд зохицуулт ямар нэгэн байдлаар зохицуулт хийгээч. За тэр эмээ өвөөгөр харуулах асуудал, хамаатан садан бусад хүнээр харуулах асуудал бол 7 хоногт 1-2 удаа байж болно. Хаяа нэг таны одоо бүр маш их ажил ихтэй аргагүй нөхцөл тиймэрхүү байдлыг бол хэрэгжилж болно. Гэтэл байнгын та хүүхдээ үргэлжлэн тгийж бити харуулаач гэдэг санааг л гол нэлдэг. Та яг энэ үед хүүхдийнхээ суур хүмүүжилд анхаарат. Хүүхдээ одоо жишээлбэл та ирээдүйд хүүхдээ ийм хүн болох юм саа. Тэгээд эхнэртэй ингэж ханддаг ийм хүн болоосаа гэд бид нар одоо жишээлбэл одоо нөхрийнхөө гаргаж байгаа тийм буруу үйлдэлүүд одоо буруу талуудыг нь харчаад ирээдүйд миний хүүхд ч гэсэндээ эхнэртэй ийм зам битий гаргаасаа гэж бид нар боддог штэ. Хэрвээ тийм болохгүй хүүхдээ тийм өөрөө төсөөлж байгаа шиг тийм сайн хүн болгоё, боловсралтай чадалтай хүн болгоё гэж бодож байгаа бол хамгийн суур юм нь яг энэ 0-3 насны үе байт юм аа. Ихэнх эмэгтэйчүүдийн ойлгоод агаар сургуульд орсны дараа боловсрал олгоод боловсралоор дамжуулж буюу өөрөөр хэлбэл академик боловсрал буюу одоо янз бүрийн математик, тоо, сургалт, янз бүрийн тийм гадуур явж байгаа сургалтанд явуулаад хүүхдээ тийм болгоно гэж яг үнэндээ тэр бүх зүйлийн академик сургалтын чинь суур юм нь хүүхдийн хүмүүжил шүү дээ. Хүүхэд яаж хүмүүжин тэрэн дээр ахиад дараагийн алхам шат явагдаж байгаа учраас яг энэ суур энэ зүйл дээр маш анхаарлаа хандуулаач ээ гэж. Хүүхдээ битгий зөнгөөр нүсгөөч ээ. Өөр нэг хооллол, агаарт гаргаал, усанд оруулаад асаргааны ажил хийгээд тэгээд яг тэр нэг хүмүүжил гэдэг зүйл дээр ерөөхдөө орхигдуулах хамт штэ. Яг энэ үед таны хийх ёстой зүйлүүдийн нэг бол та юуны төрөнд хүүхдийн хүмүүжлийн тухай хүүхдээ хүмүүжүүлэхдээ яаж хүмүүжүүлэх вэ? Тэр арга байрлалыг заасан тиймэрхүү номыг авч уншиж хэрэгжүүлж засаж залруулж явах ийм хугацаа юм аа. Яг уу яг энэ үед та амьдралынхаа хувьд бусад одоо найз нөхөд эргэн тойрныхоо хүмүүсээс ид материал авч дутуу дулмиг байж болно. Гэхдээ хамгийн гол тэрнээсээ илүү хамгийн чухал зүйл чинь бол яг өөр хүүхдээ чинь боловсрал хүмүүжил, гэр бүлийн халуун дулаан, уур амьсгал, эхнэр нөхрийн харилцаа,
зөв сайхан харилцаа яг энэ бүгд чинь хамгийн чухал нь шүү дээ. За хүүхдүүдийн хувьд болохоор ээж нар одоо сүүлээд бүр хэтэрхий ажиллаж байна. Хагас сан бүтэн сангүй ажлын өдрчгэн бүр хэтэрхий оройтож ирж байна. Тэгэхээр хүүхд өөрөө би ээжийн хувьд бол хамгийн чухал зүйл нь ажил гэсэн ойлголттой болчиход байна. Хүүхэд өөрийгөө ээжийнхээ хувьд ажлаас нь илүү гэдгийг мэдэрч явах ёстой. Ээж хүн гэртээ ирд ирээд гэрт хоол унд хийгээд халуун дулаа уур амьсгалтай байна гэдэг бол хүүхдийн хувьд бол хамгийн том ад жаргал. Ээж нь л гэртээ байж хад гэрт ороод ирэхэд гэр нэг тийм сайхан дулаахан нэг сэтгэл амар байдаг. Бид нар ч гэсэн багтаа тийм байсан. За ажиллаа хийж байгаа хүмүүсийн хувьд бол ийм байна. А тэгвэл гэртээ хүүхдээ хараад сууж байгаа мөртлөө яг энэ боломжоо сайн ашиглаж мэддгүү ойлгохгүй өөригөө одоо их уйдж гэн зовж гэн ядарж гэн зүдэрж гэн гэж ойлгохдаг бас эмэгтэйчүүд бас нэлээ юм байгаа. За харин эсэргээрээ яг энэ цаг хугацаа бол танд олгогдсон маш боломжийн цаг хугацаа гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Өөрт чи олгогдсон боломж. За яг ямар боломж вэ гэхээр энэ цагуудыг та өөрөө зөв менеж хийж чадах юм бол зөв цохион байгуулалтанд оруулж чадах юм бол та өөрөө энэ бол танд олгогдсон цаг. Та хүүхдээ харахаас гадна өөрийгөө хөгжүүлэх, өөрийнхөө дуртай амиг хийх, мөнгө олж болно, орлого олж болно гэрээсээ. Тэгээд нөхрөө хасайхан аламжил чинь, хоолоо сайхан ий чинь, хүүхдүүдээ асар чинь, хүмүүжүүл чинь, гэрээ сайхан цэвэрхэн байлгах чинь гэд олон зүйлийг зэрэг амжуулах боломжтой ийм цаг байдаг. А яг хүний дор ажиллаж байгаа хүмүүст маань өөрийн гэсэн хувийн цаг маш бага олгогддог. Өглөө 9-гээ гараад орой 7-8 хүртэл ажиллаж байгаа хүмүүст өдөржингөө тэр хүний төлөө ажиллаж байгаа учраас тэдний өөрийн гэсэн цаг маш бага байдаг. Тэгэхээр гэртээ сууж байгаа хүмүүсийн хувьд бол харин эсэргээрээ энэ бол боломж байдаг. За ямар зохион байгуулалт хийх шаардлагатай гэхээр нэгдүгээр та юуны төрөнд 2020 оныхоо ерөнхий зорилгоо гаргах хэрэгтэй. Нүдэн тарагдахаар газар болж өгвөл зургаар илэрхийлээд ватам цаасан дээр наадаг юм уу эсвэл зүгээр зурга шууд наадаг юм уу. Ингээ яг нүдэнд хамгийн одоо байнга өөрхөн байнга одоо юм хийдэг газараа нүдэнд ойрхон газараа тавиад үргэлжлэрийг харж санах. Юуны төлөө би цаашаа хаашаа юуны төлөө зорж байгаа гэдгээ өөртөө ингээд автоматар байнга сануулж явах. Хоёрдугаарт нь за тэгвэл одоо би энэ төрхийн тулд өнөөдөр би юу хийх хэрэгтэй. Зурагт шал дэмий үзэж олон ангид сериал үзэж тэрэнд ойлж дуу сэтгэл хөдөлгөөнд автаж ингэж хэрэггүй юмд цаг зарцуулж яхаа хооронд уцаар хин нэгэнтэй ярьж ховдж хөөцөлдөж яхаа хооронд эсвэл хитрхийх бодог шунх одоо эргүүлдэж те шал дэмий цагаа үрж яхаа хооронд та тэр зүйлийг өөрийгөө хөгжүүлэх боловсруулах ийм цаг болгооч ээ. Өдөр бүр өөрийнхөө хэрэгэл одоо хийх ёстой зүйлүүдэд тэмдэглэдэг юм бас самбар байж болно. Эсвэл тэмдэглэлийн дэвтэр ээж болно. Эсвэл бүр ингээд хууц нийл харагддаг ширээн дээр тавьчихдаг юм хуанли маяг юмнууд эдэж штэ. Тийм юмнууд бас байж болно. Тэгээд яг гадуур гарахтаа жижигэн дэвтэр жижигэн баалыг цүнхлээд аваад гарч болно. Яг тэр нөгөө хийх юмнуудаа бүр ингээд нэг бүрслэмжтсэн тэргээ чеклээ авчдаг хийсэн хийгээгүүгэд нэг бол зүгээр хуцсныхаа нөтэн дээр тэмдэглээд явчиж болно. Ингээд та яг юу хийхээ тодорхой мэдж байгаа үед тэр цагаа алийг нь хаа няаж оруулах зөв зохион байгуулалтанд орч чадна гэсэн үг. За одоо жишээлбэл та нэг юм хийхээр би одоо жишээлбэл подкаст хийх хэрэгтэй гэдгээ би мэдчихлээ. Энүүгээр дамжуулж би өөрийгөө олон нийтэд илэрхийлэх. За тэгээд одоо өөрийгөө хөгжүүлэхийг хүсэж байгаа гэж бодъё. Тэгэх юм бол надаа энийг хийх цаг хэрэгтэй болно. Би энэ цагийг өөртөө гаргахын тулд би гэр орон цэвэрлэх, хүүхдээ хооллох энэ бүх юмнуудаа зохицуулаад өөрийнхөө цагаа гаргаж авах гэсэн үг. Жишээлбэл би энийг яаж гаргадаг вэ гэхээр би өглөө 6:30-д босоод 8 цаг хүртэл цаг 30 минут өөрхөн ярих сэдвээ бэлдээд тэгээ подкаста одоо нэг өөрхөн янзлагдаг програм дээр янзлаад бүх юмаа бэлдээд YouTube руу апплод хийгээд оруулаад ингээд 8 цагт дуустдаг. За тэгэхээр энэ өглөө бол яг би өөрхөн төлөө зарцуулж байгаа цаг учраас би өөрхөн төлөө юм хийцэн учраас би бүхэл өдөр чинь сэтгэл амгалан тайван сайхан байдаг. Хин нэгнээс хоцроод байна. Би ямар нэг юмнаас дутаад байна. Би хин нэгэнд үн цэнтэй билүү юу хийлээ гэдгээ би мэдэрхгүй өнгөрч одоо нийгэмд оролцоотой байж чаддаг учраас би маш сэтгэл ханамжтай байдаг. За тэгээд дээрэс нь хүүхдүүдээ би эрт унтуулдаг. Орой 8 цагаас эхлээд унтах ажиллагаа эхэлнэ. Шүдэ угаан, ороодсон, тэгээд үлгэрээ уншуулна гэд ингээд хүүхдүүд маань ойролцоогоор 8 цаг 40 минутын үед яг орондоо ороод гэрлийн шууд унтраадаг. За унт гэд. За хүүхдүүд бол ойролцоогоор 20-30 минут хоорондоо тоглож наадж ингэж ярьжгаад тэгээд унтдаг гэж бодоход 9:20-9:30 хооронд унтдаг. Ингээд 9:30-аас хойшоо 11 цаг хүртэл надад цаг 30 минут гардаг. Яг энэ цаг дээр би өөрөө ягаад гэхээр оройн цаг учраас тарих хитрхээсэн ажиллаж чадахгүй учраас би аль хоор тийм өөрхөн унших дуртай номнуудаа уншдаг. Эсвэл нөхртөөгээ сайхан эрхлэлддэг. Эсвэл яг үзье гэж бодсон маш гоё нэг тийм дуртай киногоо үз. Тэрнээсээ гоё
тааламжийг авдаг ч гэдэм үү. Тэгээ эсвэл ойж чадах одоо юу гэдэг. Яг тэр оройн хийх хэрэгтэй юмнуудаа ингээд аль хэдийн бичээд бэлдсэн байдаг учраас тэргээ хийсэн хийгээгүй чеклэд явдаг жишээ нэ. Тэгжиж энэ хүүхэд тасрах гэр орон цэвэрлэх нь олон ажлын хажуугаар би өөр хон дуртай зүйл гэдэг амжуулах боломж гардаг. Дээрээс нь та хитрхийн их гэрте олон новшураа дамш үзтэй хэрэгтэйрэггүй юм байгаа юм шүү дээ. Тэр олон зүйлийг та эмхлэх, цэгцлэх, угааж, арчих, цэвэрлэх, хадгалахад та өөрхөн цагээ зарцуулж, энэ дээрээс нь та өөрхөн мөнгийг зарцуулна. Жишээлбэл та ингэдэг нэг хувцаслая гэж бодгоо тэр хувцыг өмсөхгүй ч гэсэндээ та тэр ганц нэг удаа өмсөн болоод өмсгөд ч гэсэн өөрөө сэтгэл оо ханамж 100% өгч чадахгүй юм хувц. Тэгээ дээрээс нь та тэрийг угаахын тулд бок аавн, бок авахын тулд та мөнгө хэрэгтэй, тэр мөнгийг олохын тулд та бас нэг юм хийх хэрэгтэй болно. За тэгээ тэр нөгөө хувцаа хадгалахад бас шкаф, ян зүрийн хэрэгтэй болно, шүүгээч гэдэг юм уу. Ингээд ямар ч хэрэггүй зүйлсүүдийг бид нарт ингэж учрыг нь олохын тулд бид нараас цаг зав, ид хөрөнгө хэрэгтэйг юм шаардж байна. Тэгэхээр та нэг сайн цагаа зарцуулаад өөр хан гэр оронд нэг удаа дүгнэлт хийгээд Юурын бол тэгээ жоохон минималс чиглэлийн хандлагатай юм лайфстайл чиглэлийн байвал эмгтэн хүмүүс бид нарт өөртөө зарцуулах цаг гаргахад хэрэгтэй байдаг. Гэр цэвэрлэгээний тухайд гэхээр аль болохоор нөхрийнхөө байгаа үед нь гэрээ баг цэвэрлээд ажилдаа явсан агуурн эсвэл өглөө эртсвэл орой цэвэрлэнэ. Тэгээд нэг дор бүгднийн цэвэрлэгш аль болохоор баг багаар хувааж тасдаг цэвэрлэх өдөр болгон тоос оруулах биш 7 өнөрт 2-3 удаа тоос оруулаад 2 удаа 1-2 удаа чигтэй цэвэрлэгээ хийх. Одоо нэгсэндээ бид нэр хитрхийн нэг юм аа ингэж хийх шаардлагагүй зүйлийг дахин тавтан хийгээд өгдөг. За бүр нь ялах нэраа хөгтдөө бол одоо хамаа алга. А гэтэл жоохон хүүхэд нь томорсон байгаа тохиолдолд бол баг зэргийн нэг бохир орчин бол эсэргээрээ хүүхдэд бараг бактеритай танилцаа тэрэндээ тархлаа суугаад зүгээр эдэг. Манайха өдөр болгон арч зүүлгэж цэвэрлэхийн цагийн маш их цагийг тийм зүйл зарцуулаад өөрийнх нь цагнаас их аваад эдэг. А тэгээд бол сард 1-2 удаа маш том одоо нэгцэн цэвэрлэгээ хийгээд тэрэндээ бүх юмнуудаа зохицуулаад өвлцэн босоод юм нь зүгээр хөнгөн хөнгөн цэвэрлэгээ хийлгэн. А тэгээд дээрэс нь зарим тохиолдолд одоо өөрийнхөө таньж мэддэг боломжийн хүмүүстэй багахан хэмжээний мөнгө өгөөд хоорондоо ярилц тохиролцоод гэр орноо цэвэрлүүлэх юм байдлараас зохицуулж чаддаг. А сар болгон мөнгөний нөгөөд байнгын цэвэрлүүлэх хэрэгээ сахиогд боломжгүй бол яг ингэ зохицуулж болно гэсэн үг. А нөгөө төгөр хүүхдүүдээ багаас нь ажил сургачих юм бол бидний цагт бас маш их цаг гаргах боломжтой болдог. Хүүхдүүд усанд орохдоо том дүүнэрээ усанд оруулах, гаргасан хувцсуудаа өөрснөө эвхээ далт хийчих, угаагаа тавьсан байгаа хувцсыг өөрснөө эвхээ далт хийчих. За тэгээд хоол идсэн бол аяга өөрснө очиод хураагаад угаачих. Тараасан тоглоомнууд өөрснө хураачдаг. Хичээл номоо яг цагт нь, хичээлийн яг цагт нь чанартай яг 1-2 цаг зарцуулаад хийлгээ сургаад босгоод сурчих юм бол яг тэр цагтаа хийгээд үлдсэн цагт нь хүүхдөө өөртөө чөлөөтэй тоглох бол өдөржингөө ингээ хичээлийн ингээ хийлгээд энэ дэрэг гэх юм бол нөгөө хүүхд чи залгаад бид нар чи залгаад бид нар чи цаг гарах бол гарахаа болчдаг. Тэгээд зарим нэг зүйлдээ нөхрийнхөө орлол нөхрийг ол туслуулна гэхдээ альбом хүчээр биш. Одоо ингээд гуйж, эвтэйхэн гуйж ингээд юм хийлгүүлэх бас нэг арга тактаар нөхрөө ингээд бас зарим нэг зүйл туслуулах. За ингэж бас өөртөө цаг гаргана. За иймэрхүү маягаар хамгийн гол нь яг ямар арга барилыг ашиглавал би энийг шийдэж болох вэ гэдэг дээр анхаарлаа төвлөрүүлээ. Шийдэх арга замыг нь хайгаад амьдралдаа хэрэгжүүлэх болохоос биш. Би ингээд зовж гээд би надад хэцүү байна, хүүхдээ харахад хэцүү байна. Би уйдж гээд энийг тэргээл нөхртөө гомдлоод ингээд ах хэрэггүй. Өөртөө гарах арга замыг хайгаад тэрийгэ нөхртөө хилээд хамтдаа ингээд тэр шийдэх арга замаа ингээд хэрэгжүүлээд явах хэрэгтэй. А нөгөө талаараа бид нар гэртээ суухаар яагаад уйддаг вэ гэвэл хамгийн гол нь л ерөөсөө нийгмийн харилцаанд оролцож чадахгүй байгаас том хүмүүстэй бид нар харилцаа үүсгэж чадахгүй байгаас нөхрөөд маань гараад ажлынхаа талбар дээр гадаад орчинтой ингээд олон хүмүүст харилцаж байгаа учраас тэднэрт ийм сэтгэлийн хямрал тохиолдохгүй. А гэртээ сууж байгаа ээжүүдэд болохоор зөвхөн хүүхдтэйгээ харилцаж байгаа учраас ийм сэтгэлийн хямрал тохиолдоно. Тэгэхээр ямар ямар арга хэмжээ авч болох вэ гэхээр та жишээлбэл хүүхдтэй дагуулад тоглоомын газруудаар явж болно. Гадаа гаргаж гадаа гарахтаа ээжүүдтэй танилцж болно. Хоорондоо танилцж болно. Бие биенийхээр орж гарч болно. Сэтгэл санаа хуваалцдаг гэж болно. Хамтдаа нэг зүйлийг хийдэг гэж болно. Хамт тасгал хийдэг, хамт хоол идэг, хамт юм уудаг тий. Сонирхлынхаа дагуу хүнтэй нөхрөлнө гэсэн. Өөрөөр нь яаж болох вэ гэхээр сошиал орчинд өөрийнхөө сонирхдаг хүмүүстэй нөхрөлөө, сонирхдаг групптэй ороод тэндээ өөрийнхөө сэтгэлийг хуваалцаад одоо жишээлбэл Шведэд амьдардаг мөртлөө, өөрөө дөрвөн хүүхэдтэй мөртлөө, хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй мөртлөө өөрөө өөригөө ингээд одоо сошиал орчинд маш сайн илэрхийлээд өөрийнхөө чаддаг зүйлээрээ хүмүүст тус олон явж байгаа Пио амьдрал группийн бас нэг админ байдаг тий, Туя Наран гэрэлтэй. За тэгээ тэр хүн маань одоо маш олон эмэгтэйчүүд өлгөр дуурайл олон явж байгаа.
минималист амьдралын хэм маяг, био амьдралын хэм маягийг хүмүүст нь сурталчилж байна. Тэгээд хүмүүс ингээд тэрийг нь даган дуурайж байсаад хүмүүст үн цэл сэнтэй зүйл хүргэж байгаа учраас энэ хүн маань өөрөө тэрнээсээ маш ингэж одоо баяр баясгалан мэдэрч тэр хүн маань хэдийгээр ингээд тогтмол ажил хийж чадахгүй ч гэсэндээ маш баяр баясгалантайгаар тэр гэртээ хүүхдүүдээ хараад гэрийнхээ ажлыг хийгээд ингээд байдаг. Яг ийм жишээгээр бид нар одоо олон нийтийн зүйлд оролцоод тэндээсээ өөрийнхөө чаддаг зүйлээ бусдаа хуваалцаад тэндээсээ ингээд өөрийгөө ингээд маш тийм гоёор мэдрээд тэ өөрөө бахархахын мэдрэмжийг аваад ингээд явж олно. Тэгээд дээрэс нь бас сайн найзтай байх хэрэгтэй. Найзуудтайгаа тогтмол уулздаг. Гэртээ суугаад ингээд уудчаар найзуудаасаа харилцаа жоохон хүндэрээд эхэлдэг. Тэгээд аль хэвээр найзуудтайгаа ойр ойрхон харьцаад уулзаад уулзаад тэгээд харилцаагаа сэргээгээд уцаар сайхан яриад гоо яд чил оройн хүн ирэхэд ингээд найзуудтайгаа ойр ойрхон харилцаад өмс чинь сэтгэл санаа тайван тогтун орой ороод ирэх юм хэрүүл урвал хийгээд авахгүй юм байна. Аа тэгээд яг ер нь бол ихэнх эмэгтэйчүүд маань яг ингээд шууд хүнтэй танилцаал тийм нийт ч биш байдаг учраас шууд шин танилтаа болоход хэцүү байдаг байх. За тэгээд яг ингээд нэг хүний амьдралаар гэртээ хүүхдээ араал ингээд нэг өөрө хөгчгүй юм хөө байдалтай удаад байх юм бол нөхөрт маш сонирхолгүй болж эхэлнэ. Та нөхөртөө ямар сонирхолгүй уйдхартай ийм эмэгтэй болж хуурна. Тэгэхээр та нөхөрчин бас гадуур яваад хөгжиж байгаа учраас та ч гэсэн гэртээ байхдаа бас давхар хөгжиж явах ёстой. Хэрэггүй юм битгий цаг зарцуулаа. Ховжи хөөцөлдөх эсвэл зургт хэтрхийн олон цагаар хэрэгтэй эргүү олон ангит кино үзэж тэрийг үзэж уйлж хямар сэтгэлийн хямралд орж яхаар та өөрөө хөгжүүлэх ном уншаа. Хамгийн дөрөв ном уншиж болно. Тэгээд хэрэгтэй мэдээллүүдийг аваад тэрэндээ дүн шинжилгээ хийж болно. Дээрээс нь өөрийгөө чадваржуулж болно. Юм ой сурж болно. Янз бүрийн гоё амттай хоол хийж чаддаг байж бол хоол хийж сурж болно. Бэлүү амттай хийж болно. Одоо юу ядхийн иймэрхүү зүйлүүд өөрийгөө ингэ чадваржуулах зүйлүүдийг олноор хийгээд нөхөртөө сонирхолтой эмгтэй болцох хэрэгтэй. А эсвэл бас гадуур зарлагдж байгаа нэвэнтэд оролцож болно. Сургалтанд сууж болно. Онлайн сургалтанд сууж болно. За харин яг нэр өгдөг хүмүүс болохоор яг хүүхдээ орхиод сайн хөхүүлээд өгж ийн өгөөд за тэгээд аавд нь юм уу эсвэл одоо өөр хин нэгэн хар хүн олоод эсвэл магадгүй найзындаа ч юм уу дараа найзынхаа хүүхдүүдийн нэргээд харж өг тусалдаг ч юм уу ямар нэгэн байдлаар ийм арга хэрэгсэл эргэлээд 7 хоногт ядч нэг удаа гараач ээ гараад өөрийнхөө хэрэгтэй зүйлд өөртөө ийм цаг гаргаач ээ. За эцэст нь ирэхэд энэ бол гол нь ерөөсөө зохион байгуулалтын асуудал байдаг. Тэгээд зөв зохион байгуулад зөв зүйлийг яг цаг тухайд нь ингээ хийгээ явах юм бол бид нэр маш олон зүйлийг зэрэг амжуулах боломжтой байдаг. Дээрээс нь нөхрөө бас тэрэндээ тодорхой хэмжээгээр туслуулах боломжтой. Тэр арга тактикийг бас суралцах хэрэгтэй. За тэрийг тэгээд дараагийн подкастуудаар бас ярих болно. За ингээд өнөөдрийн подкаст энэ түрээд